Жижиг дунд үйлдвэрүүдээр ингээ явж байгаа нь аягүй сайшаалтай сайхан санагдаж байна. Бид нарт бас их урам өгч байна. Үндэсний үйлдвэрүүдэд тулгамдаж байгаа хамгийн чухал зүйл нь юу байдаг вэ гэхээр нөгөө хугацаатай богино хугацаатай санхүүжилт байдаг тийм. Энэ асуудлыг бол ерөнхийлөгчийн үндэсний хувьсгалын хүрээнд бол шийдсэн байгаа. Бид нар бол банктайгаа яриад үйл ажиллагаа маань явж байна. Бидний цаашдаа нэг хийх ёстой зүйл юу вэ гэвэл боловсруулах үйлдвэр бид нар барихаар ажиллаж байгаа. Үйлдвэрлэлийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлдвэрлэл маань ашиглалтанд орсон байгаа. Энэ 6 сард ашиглалтанд хийж бүрэн орно. Үндэсний үйлдвэрүүдээр бол урд нь ингэж ерөнхийлөгч явж ирсэн юм гол талаар нь ховор л доо. Жижиг дунд үйлдвэрүүдээр ингээ явж байгаа нь аягүй сайшаалтай сайхан санагдаж байна. Бид нарт бас их урам өгч байна. Биднийг бас ингээд төр маань бас биднийг бас дэмжиж бас тулгамдаж байгаа асуудлуудыг харилцан ярьж байгаа нь аягүй сайхан байна. Бид нарт маш их урам зориг өгч байна..